Онцлогоо эмчилгээний уян дуран багц хэрэгслийн угаалга халдваргүйчлэлтийн стандарт зааврыг танилцуулъя. Дуранг үйлчлүүлэгчээс суулж авсан даруйд гэрэл үүсгэгч болон процессороос шалгахгүйгээр шууд гадна талыг детерген эсвэл энзим шингээсэн нойтон альчуураар удирдлагын хэсгээс төгсгөл хэсэг рүү шувтарч арчин дуранд наалдсан сас цусыг арилгана. Гэрэл үүсгэгчийг унтрааж сувгийн адаптерыг сольж таглана. Агаар усны сувгийг детергент эсвэл энзим агуулсан 200 мл уусмал соруулж угаана. Тохируулагчгүй тохиолдолд агаар усны товчийг зөөлөн болон хүчтэй дарж үлээлгэнэ. Дурангийн гэрэл болон агаарын шаваргыг унтрааж гэрэл үүсгэр болон процессороос салгана. Дуранг тэрэгэнцэр дээр байрлуулсны дараа сувилагч бохир бээлийг эмнэлгийн хог хаягдал руу хаяаж гарыг халдваргүйжүүлнэ. Сувилагчийн хувийн хамгаалах хэрэгсэлд 1 удаагийн халаад эсвэл зориултын даван халаад, 1 удаагийн малгай, маск, эмнэлгийн зориултын бээлээ орно. Дурангийн угаалга халдваргүйтгэлийн үед 1 удаагийн халаад эсвэл зориултын даван халаад мөн хулдаасан хормогч, 1 удаагийн малгай, 1 удаагийн маск, эмнэлгийн зориултын бээлий, хамгаалтын нүдний шил, химийн бодисын хамгаалтын маск болон дуу чимээнээс хамгаалах чихвч хэрэглэнэ. Тэрэгэнцэртэй дурангийн угаалгал халдваргүйтгэлийн хэсэгт хүргэнэ. Зөөвөрлөн ирсэн бохир дурангийн халдваргүйтгэлийн сувилагчид хүлээлгэж өгнө. Үйлч дурангийн сэр дугаар болон үйлчлүүлэгчийн нэрийг бичиж тэмдэглэнэ. Бохир дуранд хүрэхийн өмнө сувилагч эмнэлгийн зориултын бээлийг өмснө. Угаахын өмнө дурангийн битүүмжлэлийг шалгах зориултын автомат эсвэл гар даралт хэмжигчийг ашиглана. Хэмжигч байхгүй үед урсгал усны тосгуурт дуранг далд отол усхийн хийм бөмбөлөг гарч байгаа эсхийг шалгаж үзнэ. Дуранг урсгал усаар угаахдаа дагалдах бүх хэрэгслүүдийг саалгаж зөөлөн хөөсрүүлэгч материал эсвэл альчуур ашиглан гадна талыг угаана. Зориулалтын сойж ашиглаж дурангийн бүх салдаг дагалдах хэсгүүд болох ажлын сувгийн таг, ус агаар дамжуулах, соруулах сувгийн товч зэргийг урсгал усанд 3-аас доошгүй удаа угаана. Дурангийн ажлын сувгийг угаахдаа сойзны үзүүр дурангийн үзүүрээр гарч иртэл угаана. Дурангийн дагалдах хэрэгслүүдийг уян дурангийн хамтаар угааж халдваргүйжүүлнэ. Урсгал усаар угаасны дараа дурангийн агаар усны сувг болон ажлын сувгийг зориултын тагаар таглан энзиматик уусмалд хийж агаар ус, ажлын сувг болон бусад сувгуудад зориултын гуурсыг холбоно. Сувг төс бүрээр 100 мл-с багагүй энзиматик уусмал шахаж
дуранг цэвэрлэнэ. Уян дүрэн халдваргүйжүүлэх зориултын машинд хийж холбогтуудыг холбон дагалдах хэрэгслүүдийг дурангийн хамт халдваргүйжүүлнэ. Бүрэн халдваргүйжүүлсэн дурантай харьцахын өмнө совилогч дахин цэвэр бээлийн өмсөн дурангаас холбогдох хэсгүүдийг салган хатах хэсэгт рүү зөөвөрлөнө. Бүрэн халдваргүйжүүлсэн дуранг дахтаа компрессороор дурангийн гадаргуу болон бүх сувгуудыг бүрэн гүйцэд хаттал хүлээлгэнэ. Дурангийн сувгуудыг хатахдаа компрессорын хошууг ажлын сувгууд руу оруулахгүйгээр үлээлгэж хатаалгана. Бүрэн хатаасан дуранг дуран хадгалах зориултын шүүгээнд зөөвөрлөн хадгална. Бүрэн хатаасан дурангийн үзүүр хэсгийг газар хүрэхгүй байхаар босоо байдлаар хадгална. Дурангийн онцлогоо эмчилгээнд хэрэглэгдэх туслах багажууд нь сарт бүрхэгчийг гэмтээдэг халдварын өндөр эрсдэлтэй тул олон удаа хэрэглэх зориултын багаж хэрэгслийг үзүүр хэсгийг нээж бүрэн угааж халдваргүйжүүлнэ. Бүрэн угаасан багажийг энзиматик уусмал бүхий ультрасоникт хийж ажилуулан халдваргүйжүүлнэ. Хэд ягаан туяагаар ариут халдваргүйжүүлсэн багажийг цэвэр усаар сайтар зайлан зориултын тээвэрлэх сагсанд хийж ариутгалтын төвлөрсөн тасагт хүргэнэ. Хэд ягаан туяагаар халдваргүйжүүлсэн багажийг цэвэр усаар сайтар зайлан үйлдвэрлэгчийн зааврын дагуу өндөр даралтын ураар ариутгаж ариутгасан огноо болон хугацаа бүхий шошгыг наана.